Яг гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих, эрх зүйн орчныг сайжруулахтай холбоотой ингээд цогцоор нь асуудлыг авч үзмээр, нэлээд сайн дүн шинжилгээ хийж үзмээр юм шиг. Энэ өөрийнхөө улс орны газар зүйн байршил, хүн ам, эдийн засгийн нөхцөл байдал, энэ олон юмтайгаа холбогдуулж авч үзэхгүй бол бид нар ч одоо туйлширад, ер нь 90 оноос хойш л одоо 3 гадаадын хөрөнгө оруулалт. Тэр тусмаа 3 дахь орны хөрөнгө оруулалт бол гээл алга ташаал ингээд жаахан туйлширсан ямархуу үрдээ хөрөвдөө. Соко ойл гэж компани байлаа. Тамсгийн орионы нефттэй холбоотой. За тэр маань одоо хөрш оронд зарж хаал яваад гүсэн шүү дээ. Одоо оюутлогоо гэд нэг толгойны өвчин бий. Энэ оюутлогын хөрөнгө оруулалттай холбоотой асуудлыг эрдэмтэд, судлаачд, мэрэгжлийн хүмүүстээ бид анх яригдж эхлэхээсэн л асуудал тавьж ирсэн. Одоо 10 жилийн дараа хичнээн 10 тэрбум долларын өрөнд ороод үлдэхээр, тэгээд дундуур нь тэр Дубайн ловрын гэрээ хийгээд дахиад Дубай 2 гэдэг гэрээгээ оруулж ирж энэ хаваржингаа толглолаа шүү дээ. Иймэрхүү зүйлүүд байх юм. Тэгээд энэ хууль эрхцэн орчин амьдрал дээр хэрэгжихгүй байгаа, бодит үр дүн гарахгүй байгаа юмыг бид өөрсдөөсөө л хаймаар юм байна л дээ. Бүх шатанд одоо ажил хариуцж байгаа хүмүүсийн авилгалын ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой, ажлын хариуцлагатай холбоотой, авилга ашиг сонирхлын зөрчлөөсөө холбоотой хүн суртал, тэг, шахалт, энэ дарамттай холбоотой ийм зүйлүүдийг л авч үзмээр юм шиг санагддаг. Зөвхөн гадаадын хөрөнгө оруулагч төдийгүй нөгөө талдаа. Гадаадын хөрөнгө оруулагч төдийгүй дотоодын одоо томоохон хөрөнгө оруулагч ийм компаниудаа одоо ил тодор төрийн бүр хамгийн дээд өндөр албан тушаалтнууд хууль хяналтын хамтаа нийлээд өгсөн хувилдаад одоо том дээрэмтэг энэ ч одоо хэвэл мэдээлэлээр их олон жил яригдлаа шүү дээ. Одоо сүүлийн үед ч гэсэн гадаадын иргэд Монголд хөрөнгө мөнгө дээрэмдүүлсэн талаар өчнөө олон асуудлууд яригдж байна шүү дээ. Яагаад одоо ийм байдлаар энэ улсуудтай яагаад харилцаа тооцдгүй юм? Эхлээд одоо энэ Монгол бодтойгоор хөрөнгө оруулсан энэ хүмүүсийн хохирлыг яагаад барагдуулдгүй юм? Энэ улс орны одоо харилцааны асуудал, олон улсын харилцааны асуудал, олон улсын нэр хүндийн асуудал. Цаашлах юм бол энэ улс орны чинь одоо тусгаар тогтнол аюулгүй байдал баталгаатай холбоотой асуудал шүү дээ. Бид олон улсын хамтын ажиллагааны төвшөнд олон улсын байгууллагуудаар дипломатаргаар бид өөрсдийнхөө тусгаар тогтнолыг л одоо хамгаалж баталгаажуулах юм үйлс үүрэгтэй шээ. Ингээд одоо дэлхийгэр нэг шившиг болоод ингээд сууж яадаг. Тэгээ ийм асуудлуудаа одоо яаж анхаарч үзэх юм бэ? Бодит одоо зарим жишээнүүд биш үү? Тоож асуудал тавиагүй байхад одоо тосож урдуурна гүгээд энэ төрийн шат шатны албан тушаалтнууд ингээд өөрийнхөө их хоромд хохирлттой ийм гэрээ хэлцээрүүдийг байгуулж ирсэн ийм бэлээхэн одоо жишээнүүд бий шүү. Центроголд компани одоо тэр урт нэртэй үеийн хуулийн үйлчлэлийн хүрээнд энэ стратегийн ач холбогдол үхээ ордод аваач э гэд ингээд тэгвэл одоо танай хүссэн хов хэмжээгийг чинь өгөө. Ашгийг чинь өгөө гэж ингэж хэлээд байхад тэгээд дорхоноо өө ерөөсөө энэ хөрөнгө оруулалт нь 100 сая доллар манайх гаргаж чадахгүй. Тийм учраас энэ центроголд өгье. Баг хариулах уу? За санал хэлчлээ дээ үгэлчлээ. За одоо эрхэм хүшүүн ганц зөргийн тэмүүлэг